뭐지? 와, 맞다. Hi guys, өнөөдөр би танартай хамт шинэ авсан захиалгын юмудаа задлж үзээд тэгээ бас зарим нэг авсан хувцас жижиг сажиг юмудаа хавлыг гэж бодоод тэгээд миний сая би каргоноос авчирсан. Тэгээ боронд нороод ус жоохон сэтэн байна ойлгоорой. За тэгээд эхнээс нь гаргаж үзье. Ингээд болон юм захиалсаахгүй. Тэгээд нэг 100 каргоныхон мөнгөтэй нэг 100 мянга болсон. Тэгээд хамгийнхэнд энэ юу гэж ингээд мэдчихий байна. Тэгээд хамтдаа задлж үзцгээе. Ямартай ч юм ярьдагтэй. Энэ нөгөө юу байна? Би нөгөө үсээ өөрөө тарьдаг гэж та нарт хэлчихсэн даа. Тэгээд үсний хайж авсаахгүй. Аа, энэ дийн самтай. Самтай. Үсний хайж. Бас нэг альчуртэй. Тийа, одоо ингээд гэрийн хайчаар биш, үсний хайчаар үсээ хайжлдаг. Болох нэ. Ийм хайж байна. Бид үнийг санахгүй байна ямар ч тач бүгд нийлээд 100 косхгүй юу? Ийм. Ирийн жах өгдөг. Оо. Ямар ч тач эртээ байна. За энэ үгээр дүр хог. Дараагийнх нь нэг гулчсан юм байна. Миний малгай. Йоо, энэ малгай бараа гоё. Ибети. Oh my god, this. Энд тий. Тэхэн зузаан л юм дихтэй. That's okay. Мича гэсэн бичгтэй. За энэ би сүүлт нь өмсөж харилцээ. За хоёр дахь нь малгай. Тэгээд тарьдагтай юм байна. Би зүүл захиалсахгүй тэр нь ачиж юм. Тэрийг зүүчмээр байхгүй. Юу бай юу бай. Энэ зүүч юм шиг байна. Аа, зүүл. Тэрний нөгөө нэг Энэс гэж. Энэ нөгөө нэг юм. Oh my god. Таны намайг зүйл хийдэг гэж яагаад авч байгаа юм гэж бодчих магадгүй. Энэ нөгөө нэг юм юу таахгүй юу? Шаар гэдэг лөө. Тийм. Таны зүч. Гурав тань зүгэлт. Oh my god. Энэ тийм нэлээ урт юм байна. Wow. Уф. Ямар нэ? Аттео. Тэтүү. Тэнийг зүчээ. За тэгээд дараагийнхан шаруулттай. Би юу муутайсан дуртай. Эмми яг сникейс. Oh my god. Эмэр гоёд. Өгөөрэй. Зураг нь эмэр тэгвэн. За энэ дөрөвтг нь зүгтэй. Утсны кейс. За дараагийнх нь. Дахиад нэг юм хайртагтай. Ингээд эмэр төсч байгаа доторх нь арайч. Энэ нөгөө миний. Йоо.
Энэ бол та нөгөө түлхүүрийн ас арахгүй юу? Хөхин тэтэ амар хөөрхөн ирчээ. Одоо энэ хоёрын гэр нь бол хос гэсэн. Тэгвэл ирчээ. Би ингээд өмнө юу сүнийг хийх юм захиалт үзэхгүй нэг ганц л удаа нэг усны сав захиалчихсан зэрэг. Тэгээд энэ юр нь бол хоёр дахь захиалж байгаа юм онлайн. Пичи такс. Би юм захиалаагүй шүү. Энэ юуны оронд ирсэн бол? Ямар сонирхолтой юм бэ? Юу баахан кейст болчихлоо. Үе би юм кейст болчихлоо. Хамгийн гол мэд захиалаагүй байхгүй юу? Oh my god, look at that. Би хоёр кейст болсон. Заа мэдгүй. Энд үл нэг юм дутаа ирсэн юм лээ. Юу дутаа ирсэн? За энэ бол ер нь том зүйл. Том зүйл хэвчтэй. Захаас энэ хамгийн оронтой. Читин дэй. Тэгээд энэ нүгэй гэлээ. За ураа ирсэн дээ ураа. Энэ алхамараа. Та-да! Бичи. Вау, what the? Энэ гэдэй. Муухай нь гэдэй. Муухай нь гэдэй. Йой. Гайхлаа стим бүйнхэн бахчуд. Я иймэрхүү урттай энэ цүнх байна. Энэ одоо хиддгэн 7-7 махтай. Тэжгүй шүү. Эднэр нь ингээд ойцсон биш наацсан. Наацсан байна. Өөрөл ойхос. Тэгээд дотор тал нь. Дотор талд нь кермал. Таныг ингээд 7 юм захиалсан байдığım аа. Энэ дэжгүй байгаад. Өнгөн нь болохоор бор шаргал бор л юм да. Өнгөтэй. Одоо л хор хувцас заяа. Ингээд ширээн дээр бүгд нь аваад шүү дээ. Хувцас энэ өмд авсан. Энэ том джинс өмд. Миний алга хада миний гар ингээд гүтгүү да. Ийм том джинс авсан байгаа. Дээр нь тэлэг ийцэн. Тэгээд ийм газрынх. Омод. Надад нөгөө нэг юм цайвар джинс гэдэг баран джинс ерөөсөө байдаг болохоор нэг авсан. За тэгээд дараа нь штэ. Энэ бол бүр би бүр амар баярлж байгаа зэрэг нэг авсан да. Уусаа би амар удаан бодчих авсан. Тэнцра кар хартин жакет Детройт гэдэг нэртэй загвар юм. Тэгээд L size тэг надад болохоор яг жоохон том жоохон жижиг нэгэн томдоод гоё харагдаж байгаа. Тэнтэй зураг ахвалсан orange like дараарэ. Тэгээд ин бай. Дээ хамгийн сүүлд нь за энийг бас хавралчий да. Энэ нөгөө нэг бодог төгжигч мист авсан. Тэгээд нөгөө зун чи ингээд жоон хөлөрч мөлрөө бодог арилгахад байдаг штэ. Тим охтуу да. Тэгээд фоколюрийн бодог төгжигч авсан. Тэг өндөр нь жоохон хурц. Тэгтээ яг гайгүй. Гайгүй санагдсан. Яа. За ингээд миний авсан юм тажиж үү. Түнх вэн. Алхавэн, кейс вэн, бас миний аваагу бас нэг кейс вэн, энэ тэгтэй юг сонирхолтой энэ тэг. За дэг түлхүүр ясар вэн. Үсний хэж. Гэд болчу нэг, хоэр, гуру, дүру, тау. Нэг нь юг ла. Бэч. Ингээд 7 ёо. Ингээд 7 юм байна.
За энэ удагийн бичлэгт хамт ирсэн баярлалаа. Дараагийн влогоор уулзъя. Bye bye.